Эргэлдэж өнөөдөр та амралтынхаа өдөр ямар хөдлөл болон сэтгэл мэдрэмжээр эхлүүлсэн бэ? Тэгэхээр өнөөдөр үзэгч та бүхэндээ таатай болон персингийн талаарх сэтгэл хөдлөл мэдрэмжийг хүргэх гэж байна. 21 дугаар зуунд урлаг хурлаа хөгжөөд байгаа Швец нь манай эртний өмнөх 10,000-аас 38,000 жилийн тэртегээс үүссэн гэж судлаачид үздэг юм а. Мөн эртний Грек, Ром, Египт, Мөд Америк, мөн Япон зэрэг улсуудад өөр өөрийн хэв загвараараа Швец хөгжиж ирсэн юм. Тато гэдэг үг нь эртний таятигаас гаралцай. За тато гэдэг үгийг илэрхийлдэг. За энэ үг нь бол ерөнхийдөө биеийн дээрх цоолбор, мэнг, зураг гэсэн утгыг илэрхийлдэг. Харин тат гэдэг үг нь яг тэрхүү цоолборыг хийж байгаа багаж хэрэгслийн үйлдэлийг хэлдэг бол аа гэдэг нь тэрхүү мэдрэмжийг, өвдөлтийг мэдэрж байгаа цоолбор хэлж байгаа хүнийг хэлдэг. Ингээ үзэгч та бүхэндээ өргөжлүүлээд хай хистори булангаараа Швецийн талаарх мэдээлэл хүргэх гэж байна. Хүлээн авна. Дэлхий дээр мэдэгдэж байгаа Швецийн тухай хамгийн эртний улдар бол Австри ба Итали улсын хооронд байдаг мөсөн голоос 1991 онд болсон Швецийн ан чим. Хүрэл зэвсгийн үед амьдарч байсан гэж үзсэн энэхүү шаарлаас эрдэмтэд 57 төрлийн Швецийг олж илрүүлсэн байдаг байна. Швец хийх дэлхийн анхны төхөөрөмжийг Том Рейли 1981 онд зохион бүтээсэн бөгөөд хаалганы хонх эрт цагт Швецийг хурц үзүүртэй зөв мисээр хийдэг байсан бөгөөд өнгө гаргаж авахын тулд хөө тоосгоны өрөмгийг ашигладаг байсан гэдэг. Оросын холбооны улсын зарим шоронд Швец хийх бэхийг гаргаж авахын тулд гутлын өсгийг хайлуулж түүнийгээ шээс эсвэл цустай хольж шивдэг байсан байна. Сонирхуулахад Швец хийлэхэд минутанд 50-аас 3,000 удаагийн давталт бүхий даралт хийгддэг гинэ. Америкийн нэгдсэн улсын түүхэнд Франклин Перс, Дэвид Исанхуар тэргүүтээ хэд хэдэн ерөнхийлөгч Швец хийлгэж байсан гэсэн цуу яриа байдаг. Эдгээрээс нийтэд батлагдсан нь олноо Теди Бауга хэмээн алдаршсан ерөнхийлөгч Теодор Рузвельт бөгөөд тэрээр гэр бүлийнхээ хөргийг цээжиндээ шивүүлсэн байдаг гин. Эрт цагт Христ итгэгч нар гар ба нүүрэн дээрээ Христийн загалмайг шивүүлдэг байсан бөгөөд Швец бол хүн төрөлхтний итгэл үнэмшлийн илэрхийлэл болж байсан байна. Манай эртний өмнөх 5 дугаар зуунд 70 дутаг агуулсан Швецийг хийлгэх явдал түгээмэл байсан бөгөөд энэ нь хэлэх гэж байгаа санаагаа өсtöндөө алтгаас сэрэмжилсэн шуудангийн нэг хэлбэр дайн тулааны сонирхолтой таахдаг байсан байна. Швецээ арилгуулах нь хийлгэхээс 3 дахин илүү өндөр өртөгтэй байдаг бөгөөд эрт цагт тагтааны сангас, саримас, дарсыг ашиглан Швецийг арилгах гэж оролдож байжээ. Хожимо элсэн чулуугаар Швецтэй хэсгээ үрдэг болсон бөгөөд үр дүн багтаа байсан. Эдгээр аргыг халж 1980-ад оноос лазераар арилгах арга технологиг нэвтрүүлсэн байна. Энэ нь Швецний байрлал ба хэлбэр хэмжээнээс шалтгаалan харилцан адилгүй үнээр хийгддэг байжээ. Самогийн Швец урлаачид хийж буй Швецэндээ хэлбэр гаргахын тулд самны хурцлсан шүдийг ашигладаг байсан ба тэдний уламжлалт ёсоор биеийн доод хэсэг Швец хийлгэх хороотой гинэ. Харин Шинэ Зеландд нутгалдаг Маори омгийн бүсгүйчүүд дасаа нуухын тулд нүүрэндээ Швец хийлгдэг байсан байна. Швец нь 21 дугаар зуунд дэлхийн нийтээр мөн Монгол улс ч гэсэн урлаг хурлаа хөгжөөд байна. Ер нь ингээ хараад байхад яг эрт дээр үеэс ер нь Швец байсан юм байна. Бүр манай эртний өмнөх гэж штэ тий. Тэгэхээр бидний өвгийн эцгүүд хүртэл Швецийг хийж ирсэн байна. Тэгээд өргөжлөл үзэгч та бүхэндээ high best of the best болонгаа хүргэх гэж байна. Энэхүү болонгаараа юу хүргэх вэ гэхээр хамгийн сонирхолтой Швецтэй холбоотой сонир содон мэдээлэл тийм ээ. Магадгүй Швецийг тодорхой төвчний хүмүүс сонирхдаг нь мэдээж хэрэг юм. Гэхдээ бас дэлхийд нэр алдраад цуураад байсан одоо том удирдагчдад за мөн эртний том хаад одоо бас ямар сонин содон Швецтэй байсан хүмүүстэй сонин байх болж бодож байна. Тийм тий. Одоо жишээлбэл 2 дугаар Николай хааны одоо цээжин дээр нь байсан Швец хүртэл ямар утгатай байсан бэ гэдгийг бид тэр хүргэн. Тэгээд бас сонирхолтой нь бол эртний гейша нар бас Швецтэй байсан юм байлээ. Яг гарын алга, хүлээн уул, тэгээ яг хүзүүн бүцгэн. Тэгээ бусад зүйлдээ тэр чигээр юм хувцтай амьсшиг юм шивсэн байсан гэсэн юм бас түүхэн байрууд гэдэг юм байлээ. Тэгээд Швец гэдэг бол ерөнхийдөө биеийн дээрх одоо цоолбор, зураг гэсэн утгыг илэрхийлдэг гэж хэлжсэн шүү дээ тий. Тэгээд цаамаа өмнө Швец хэлчихсэн. Би хийлгсэн. За ус одоос нэг 2 жилийн өмнө тий. Би өөрөө бас нэг
одоо баруун талын далан дээр бол нэг шивэс байгаа. Тэгээд шивэсийг яагаад хийлгсэн гэхээр мэдээж янз янз байдаг л шалтгаан бол одоо өөр штэ. За чиний хувьд бол яагаад миний хувьд бол мэдээж одоо Испани бас Барселона, Барса клуб маань дэс дэмж явдаг. Тэгээд Барса клуб маань аврагуудын лиг 5 дахь удаага түрүүс дархан авраг болсон. Тэгээд тэр түүхэн тэмдэглэлт одоо монголчууд нэг 5 төрүүлэхээр ер нь дархан авраг гэж боддог ш тийм ээ. Тэгээд түүнтэй холбогдуулаад би нэг Барсаг аврагуудын лиг 5 төрүүлэхэд нь бэлэгдэл болгоод одоо бас шивэс хийлгсэн. Тэгээд миний нэг мөрөөдөл бол компаниуд цэнгэлт хүрээлэнд очиж одоо Барселона клубын тоглолтыг өөрөө үзэхдээ удахгүй би энэ мөрөөдлөө биелүүлнэ гэж боддог. За ингээд мөрөөдлөө биелүүлэхийн тулд Цолонбаярын хувьд хамгаалсан байж тээ өөрийнхөө одоо шүтэн биширдэг багийнхаа логог тийм ээ. За ингээд үзэгчдээ өргөжлүүлэн high best of the best болонгаа хүргэж явах хүлээн авна. Орос оронд шивэс дэлгэрсэн нь Арабын дипломат Ивен Фалтон 921-ээс 922 онд бичсэн мэдээндээ зарим орос хүн хумснаасаа эхлээд хүзүүгээ хүртэл элдв ургамал, мод, хүн амьтны дүрстэй байдаг гэсэн нь үнэн дээр скандинавчуудын тухай бололтой. Харин орос хүүхнүүд биеийн дээрээ сахиус шивдэг байна. Эрт үеэс эхлэн шашны зан үйл шид домын холбогдолтой ёслол зориулж хүмүүс биеэ янз бүрийн зургаар чимдэг байсан бөгөөд загалмайн шашин нэвтэрснээс хойш Оросууд шивэс хийхийг буруу номтны үйлдэл хэмээн цээрлэх болсон байна. Нэгдүгээр Питер хааны үед энэ урлаг ахин сэргэж иржээ. Япон гейша нарын шивэс. Анхандаа нүцгэн биеийг нуух зорилгоор шивэс ашиглажээ. Ороож мушгирсан хээ хуарыг хувцас гэж эндүүрэн байв. Зөвхөн гарын алга, нүүр, хүзүү, хүлийн улан л нүцгэн байжээ. Япон шивэсний олон төрөл дотроос хамгийн онцгой нь хүний арсыг зүсээд будааны нунтгаар үрдэг арга юм. Ийм шивэс халууцсан үед тодорч харагддаг бөгөөд биеийн хэвийн байхад төдийл ажиглагдахгүй. Үүнээс гадна гейшагийн шивэс бол хайр сэтгэлийн 5 нотолгооны нэг юм. Нөгөө 4 нь үсээ тарих, хумсаа авах, үнэнч хайрын тангараг өргөх, чигчи хурууга тасдах зэрэг үлээ. Алдартнуудын шивэс. Олон хүмүүс шивэсийг таагүй хүлээж авдаг байсан ч алдар нэрт хүрсэн олон хүн бие зураг дүрсээр ойдог байна. Хоёрдугаар Николай хааны цээжин дээр сэлэм луу хатныхан нэр шивэстэй байсан бол Уинстон Черчилль зангуу түүний ээж нь бугуунда нарийн буговч шивүүлсэн байв. Хамгийн их шивэстэй хүн. Шивэс нь донтсон хидэн хүн бий. Тэдэн дундаас хамгийн олон шивэстэй нь Австралийн иргэн Лайки Даймонд Рич юм. Тэрээр 1000 шахам цагийг бие шивүүлэхэд зарцуулсан ажээ. Мөн Рик Дженнист хэмээх зомби хүн бол 24 цагийн турш тасралтгүй шивэсний зүүн дор хөвцсөн хүн юм. Харин мууран хүн Денис Авнер нь бүтэн биеэ шивэсээр гоёсны дээр нүүр амандаа олон тооны эмэг элдв суулгацтай. Мөн хүн ирвэс Том Лепард, хүн гөрвөл Эрик Спрак, хүн Ирен Тах Хорс Редлер нар юм. Эмэгтэйчүүдийн хувьд Жули Гуниси хамгийн их шивэстэй бөгөөд арсны ховор эмгэгтэй учраас бүх биеэр нь тархсан сорвио нуух хэрэгтэй болсон гинэ. Ивент тэтгэгчийн шивэс. Энэхүү маркетингийн шийдлэн дэлгэрээд удаагүй байна. 2013 онд үл хөдлөх хөрөнгийн Rapid Realty компани удирдлагууд ажилчдаа уур хожид дуулдаагүй санал тавьжээ. Тэд компани логог биеийн дээрээ шивүүлсэн ажилтны цалинг 15%-аар нэмсэн байна. Амар аргаар мөнгө олохыг хүсэгчид яг ийм шивэсийг сонгох болжээ. Тухайлбал сонирхогчийн боксчин Билли Жиби нүүр биеиндээ 20 гаруй шивэстэй бөгөөд ажил хийлгүй амьдралаа залгуулдаг. Чөлөө татварын албаны логоноос гадна Биллигийн бие дээр хидэн сайтын хаяг HostGator компани логоч бий. Хууль эрх зүй. Бостон Нью-Йоркийн гудамжаар дүүрэн шивэсний салонууд ажиллах болсон нь саяхны өөрчлөлт юм. Ихэнх мужууд 1690-ад онд шивэсийг хоригдсон нь элэгний шар өвчин газар авсантай холбоотой. Нью-Йорк хотод 1961-ээс 1997 оны хооронд шивэс хийхийг хатуу хоригдж байсан тул зураачид нууцаар ажиллаж байв. Массачусетс 2000 он хүртэл мөн шивэсийг хориглож, хууль зөрчсөн бол шоронд хордог байжээ. Харин одоо бол бүх мужууд хүлээн зөвшөөрсөн. Гэхдээ насанд хүрээгүй хүүхдийн хувьд муж болгон өөрийн хуультай. Зарим мужид эцэг эхийн зөвшөөрвөл хүүхдэд шивэс хийж болдог байхад зарим мужийн хуулиар 18 нас хүрээгүй бол огт зөвшөөрдөггүй. Хамгийн эртний шивэс. Итали Австралийн хил дээр альфийн нурууны мөсөн голд хүлдсэн эртний хүний цогцыг 1991 онд олсон. Эхлээд энэ цогцыг амь өргөцсөн уулчных гэж үзэж байсан ч үнэндээ манай эртний өмнөх 3255 онд амьдарч байсан
хүн байсан билээ. Олдсон газрынхаа нэрээр Отци муми гэж нэрлсэн бөгөөд цогцыг бүрэн судалж түүний эдсэн сүүлчийн хоол гарал үүсэл үхлийн шалтгааныг ч тодорхойлсон байна. Гэхдээ хамгийн сонирхолтой нь Отци олон тооны шивэстэй байв. Хідэн арван шугам элдв тэмдэг зураасыг үе мөч судас шүрмэс дагуулan шивсэн байсан нь зураг дүрсний тасархай биш харин ангаахын чиглэлийн тэмдэглэгээ байж хэмээн судлаачид үзжээ. Хай фишинг үргэлжлэж байна үзэгчтэй. Үргэлжлүүлээд бид тав хүнтэй нэг сонирхолтой зочныг уулзах гэж байна. Тэгэхээр бид яг одоо хурд студ дээр ирсэн байгаа. За энэ яадаг студ вэ гэж персон хийдэг, за мөн шивэс хийдэг студ байгаа. Тэгээд үзэгч тав хүнтэй нэг сонирхолтой зочныг уулзах гэж байна. За хүний биен дээр цолбор хийдэг хүн буюу цолборчин. За ер нь бол body person гэж нэрлэдэг юм тийм. Амралтын өдрийн минь төргий. За person хийлгээд та ямар мэдрэмжийг авдаг вэ? Мэдрэмжээсээ эзэн тугаалцаач. Person хийгээд ямар мэдрэмж авдаг вэ гэвэл хүнд гоё юм хийж өгөөд хүнийг бас чимээ. Тэгээ тэрийг бас эргээд харахаар нэг бүтээл хийсэн юм шүү дээ. За. Тэгээ тэр хүнд бас нэг бас person чи хүнийг бас нэг өөртөө ихтэй болдог юм уу? Шивэс person гүйттэй. Тийм болохоор тийм сэтгэл төрүүлж чадсан да чадж байгаа гэж бас гоё мэдрэмж байна тийм. Өөртөө хийлгэх ямар яг хийлгсэн байж та тийм. Өөртөө хэлэхэд бол нэг үеийн үрээ ажиллаж байгаа юм шиг санагдчих тийм. Хөвгөлт аваад. Час гэж үтгэхлээр за би нэг буруу юм хийлээ тийм. Тэрнийхээ нэг хариуг одоо хариуг төлж байгаа юм шиг. Тиймэрхүү мэдрэмж өстэй юм тийм. За тэрнээс гадна бас мэдээж өөрийгөө гоё чинжин тэр утгаараа Монголд мэдрэмж авч байгаа тийм. Шивэс персонны төрөл бол ерөнхийдөө Монголд маш хурцтай хөгжиж байна тийм. Дээрээс нь хүмүүсийн бас залуучуудын ч ерөнхийдөө нийгмийн хүлээж авах хандлага ч гэсэн эерэг болж эхэлж байна тийм. Одоо бас шивэс гүнж гэж алга шивэстэй үнийг хараад бас буруугаар боддог үе нь ч гэсэн өнгөрцөн шүү дээ. Тэг хүн үеч одоо нэг шивэстэй хүн байвал за энэ ч одоо нэг босхгүй нөхөр явж нэг хүн гэж боддог байсан тийм. Одоо бол зүгээр л хүн үний өөрийгөө илэрхийлэх нэг илэрхийлэл болсон тийм. Тэгээ шивэс ч өөрөө дотроо бас олон төрөлтэй тэгээд тэр төрлөөс шалтгаалаа тэр хүний юм бэ гэдгийг бас илэрхийлэх юм байна шүү дээ. Ямар стилийн хүн бэ гэдэг нь бас шивэсээр харагддаг тийм. Таны хувьд ер нь яг person хийгээд хэр удаж байгаа вэ? Ер нь Монголд яг хизээнээс ер нь айгүй эрчимтэй ингэж хөгжиж хүмүүс ойлгож эхэлсэн дээ. Өмнө нь бол ойлгохгүй байсан тийм түрүү ярьж. Ерөөсөө яг одоо Монголд бол ирээд жил 6 сар болж байна тийм. Тэгээ яг person-ийг Монголд хийж эхлээд бол нэг жил. Тэнд бас найзуудын донд сурч ирсэн. Бас хийдэг байсан. Тэгээ энэ дээрээ болохоор яг одоо person хийдэг тийм студ байдаг болохоор яг тийм гоё студтэй болъё гэж зориул. Тэгээ сонирхолтой одоо найзтай хамтрал юм. Одоо ер нь person гэдэг нь за ер нь бол өөрийнхөө биеийг цоолох гэж ойлгож болох уу? Хаанаас гаралтай юм бэ? Хаанаас гаралтай юм бэ? За хөө person чинь бол яг хөө хаанаас гаралтай гэхээр одоо бүр манай эртний өмнөх үеэс л гаралтай юм уу шүү дээ. Чинээс нэг би одоо тэр тодорхой хэмжээний сүр сүлдийг илтгэдэг ч юм уу те.
эсвэл одоо зэрэгцийн да одоо юу гэдэг одоо алтан тушаалын илэрхийлэх ч юм уу тиймэрхүү илэрхийлэх байдлаар шивээс персинууд бол үүсч үзсэн. Тийм омгийнхан тий. Омгийнхан тий. Тэгэл одоо тэрнээс хойш бол одоо хөгцөрөө одоо гоёл чимэглэлтэй хүний зүгээр нэг өдөр тутмын гоёл чимэглэлийн хэмжээ хүрсэн ба шүү дээ. Ер нь бол ингээл персинг шивээс гэдэг хоёр ойлголтыг өвдөлтгүйгээр төсөөлөх аргагүй шүү дээ. Тэр өвддөг юм бэ? Хамгийн их өвддөг персинг нь ямар персинг байх вэ? Хамгийн их өвддөг персинг үү? Nipple персинг аягүй өвддөг. Тэр нь ямар персинг вэ? Би болохоор өөрөө nipple персинг хийж үзсэн болохоор тэр нь хамгийн их өвдөжсэн. Nipple персинг гэхээр миний өвдөлттэй санагддаг. Гэхдээ хүн хүний нөгөө өвдөлтийн би онцлосоо шалтгаалаад зарим үнийх өвдөхгүй, заримынх нь хүүсийн цаалхад өвддөг ч юм уу, чихлийн цаалхад илүү өвддөг ч юм уу. Мэдрэлүүд нь хаана багаас шалтгаалаад бас өвдөлт мэдрэх янз бүр өвддөг. Одоо энээр ингээд шигтлээ суулгуулсан байна шүү дээ. Та энэний талаар танилцуулаад ер нь яг суулгуулах юм уу, аавч болох юм уу? Яг юу гэж нэрлэх юм бэ? Тэгээ энийг болохоор микродермал гэдэг дермал буюу шигтлээ арьсан суулгах. Тэгээд арьсны давхарга руу одоо 3 мм-ийн гүнд титан суур суулгаад дээр нь шигтгээ. Тэгээд энэ титан суурыг ихтэй шигтгээ нь болохоор эрцвадад солигддог. Тэрүүгээр бас онцлогтой солиод бас тийм солиод бас өөр төрлийн хувцсандаа ч юм уу эсвэл өдөр тутмын юмд ч үгүй тохируулаад шигтгийг бас солих боломжтой. Их утга учиртай байх шиг байна бас тий. Хоёрны гол. Наран дээрээс. Гадаа гарахаар бол нэлээд гоё гялтганж харагдсан юм байна, гялцсан юм байна тий. Сүүлийн үед ер нь охид залуучууд юу гэдэг вэ? Аль персингийг илүү их сонирхож байна? Одоо яг дулаараад ирэхлээр тэгээд яг хүүсний персинг гэвэл одоо төлхөө хүн болон хүүсний персинг охтууд илэгдэг. За энэ шигтэйг бол одоо сүүлийн үед хамгийн их илгэж байгаа юм. Шигтгээс болгох тий. Одоо энэ бас нөгөө хөгжөөдөх удааг болтой шинэ гарч ирсэн юм уу тий. Персинг хийхээс өмнө одоо за тийм бах ёстой, тийм зүйл идээгүй идсэн байх ёстой. Тэгээ дараа нь яг хийхээсээ дараа ямар одоо одоо ариун цэврийг тийм зүйлүүд байдаг. Тий. Ерөнхийдөө бол манайхан л яг нэг тоодгүй болохоор яг стандартаар бол 14 хоногийн өмнөөс эхлээд алтохолны төрлийн зүйл хэрэгжихгүй. Тэгээд цусныхаа бүлгийн нөлөөг сайжруулах хэрэгтэй. Тэгээд цусны шинжилгээ өгөх хэрэгтэй. Тэгжээж ирээд хийлээ. Тэрнээс хойш дахиад 14 хоногийн хугацаанд алкогол тэгээд халуун ноттой холмол тэр бүх юм хордог. Та түрүүнд бас Монгол төрөд удаагүй байна гэсэн. Урд нь бас аль улсад амьдарч тэр таны айлж амьдарч ирсэн улсад бас энэ төрөл бас хэрэг хөгжсөн байх. Тэгээд би болохоор Швед тэгээд Данмарк бас амьдарчсан. Тэнд бол яг хуу за хүн ам ихтэй учраас яг хэсэг бүлэг сонирхдаг хүмүүс гэхээр бараг сая 2 сая хүн байдаг ч юм уу тий. Тэгээд нийгмийн тэр хувь нь л одоо сонирхдаг. Нөгөө хэсэг нь сонирхдаггүй яг л манайхтай адилхан. Манайх болохоор яг зөвхөн амтай учраас бас л арай зөвхөн санагдж болохоос биш. Тэнд хүн ам ихтэй учраас олон хүн сонирхоод байгаа юм шиг болохоос яг нүүрнээр бол бүгд л адилхан байна тий. Аль ч нийгэмд одоо персоныг сонирхдаг хүн бай сонирхгүй шивсийг хийх дуртай хүн байна дургуйч хүн гэсэн л Эрүүл мэндэд сөрөг зүйл байдгүй персинг хийлгэснээр. За персингийн материал нь болохоор нөгөө stainless steel буюу ган эсвэл нөгөө титан материалтай байдаг болохоор хүний биед нөгөө сөрөг нөлөө үзүүлдэг. Stainless steel ч юм болохоор нөгөө surgical steel гэж үснэ юм. Ясмаас уурхаар нэг хадаас мадаас авчихсан тийм тэр нь зориулсан байдаг болохоор хүний биед муу нөлөө үзүүлдэггүй тийм. Зүгээр нэг таарлсан төмөр одоо биерээ цолоод хийх биш байж тийм ээ. Тусгай одоо зориулсан тухайн төмөр нь өөр төмөр байна шүү дээ тийм ээ. Тэрийг бас ойлгох хэрэгтэй юм байна. Персингний нэг төрөл бол мэдээж чихээ цоолох штэ тий. Хамгийн наад зах хамгийн бараг дэлхийн бүх эмэгтэйчүүд чихээ цоолдог. Зарим улсад бол бараг хүүхдийг төрөнгөт нь чихээ цоолооч тий. Манайх бас нөгөө хүүхдийн чих цоолдог байхгүй. Хүүхдийн чихийг ингээд буутчихдаг байсан штэ тий. Хуучин бодвол
Тэгээ тэр нь бол нөгөө чихэн нөгөө айгуух гэмтэл үүсгэж язралт үүсгэж яа тэгэхээр нөгөө мохоо эртээ юм чихрүүн чихээд оролцож байгаа учраас язралт нөгөө тэрнээсээ болоод нөгөө идэхгүй баалдах янз бүрийн эмэг зүүхээр ингээд баалаад эсвэл нэг ногоон туяа тогтсон эсвэл ийм дайли ингээд цаграл зүүхээр зарим нэг эргэсэн гэдэг. Хүү энэ би буудуулж ирсэн ингээд цаграл зүүхээр минийх ингээд тэр нөгөө хөндлөн цоолчор чинь тэгэхээр биш тийм хөндлөн цоолтын үед өөр тэгээ нөгөө буунаас хүчтэй биш болохоор тийм хүчтэй чихэж оруулж цоолч чадахгүй. Тэгээд дайли цоолчтой байхгүй. За би болохоор яг зориултын персон нэг зүгээр цоолч. Манайх болохоор бууцнаас илүү өвдөх үү? Бууцнаас илүү өвдөхгүй л дээ ерөнхийдөө час гэж ялгаа тийм маш хурц иртэй зүйл гэдэг байхгүй. Эрүүгээр нэг арьсан чинь ингээд тухайн хэсгийг зүсээд авчиж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр хэсгээр гэмтэл үүсгээд өөр энэ нөгөө гэмтэл үүсгэх. Тэгэхээр яг тэр хэсгээ дараа нь арьс ургаад тийм зөв үүсгэх. Тэгэхээр чиг тоолох доош унжин том жижиг эмэг хийх ёстой мостой гэсэн гинээрээс асуудал ахаарч байгаа. За тэгвэл чиг цоолоход хүртэл учир байдаг байх юм шүү дээ тий. Одоо орчин үед бас мэдээж яг мэрэгжлийн хүмүүсээр хэлэх хэрэгтэй. Одоо бас нөгөө ээжүүд гайгүй харьцангуй ойлголттой болсон. Буудаад нөгөө өөрсдийнх нь ингээл дээр доор болсон сүлдэн засууланд оюутан гэдэг хэсэг болохоор яг хаан зүг цоолж ингээд манайх төр бол зөндөө хөвгүүд ирчихсэн. За тэгвэл бас эцэгчүүд анхаарал хүүхдийнхаа чихийг цоолгож байгаа бол яг мэрэгжлийнх нь хүнээр цоолуулах хэрэгтэй байх. Тэгээд нөгөө бууддаг эмэг чи хойно үзүүлэлттэй болчихлоо нөгөө хүүхдийг ингээд хатгаад байдаг. Цаашаа чихний баталруу. Энэ манай зүүжүүдийн эмнүүд болохоор яг зориултын эмнүүд учраас хойно юм бонгор шаарихтай ерөөсөө нөхгүй. Тэгээд бас ган эмэг учраас харшил байхгүй. Өнөөдөр амралтын өдрөөр сонирхолтой филинг буюу мэдрэмжээсээ хуваалцсан баярлалаа. Тэгээд өвдөлттэй хийгээд гялтгансан ийм мэдрэмж юм шиг миний хувьд санагдлаа. Тийм. Гоо сайхан нөгөө залуус хэрэгтэй. Зарим хүмүүс яг тэгж хэлдэг байхгүй. За яа би жоохон өвдөн л үзсэн. Угаасаа одоо өвдөхгүйгээр сайхан болгоод хэцүү шүү дээ. За баярлалаа. Тэгээд маш олон хүмүүсийг гялтгануулаарай. Ингээд үзэгчтэй хай филинг үргэлжлэн шээ.
Байдаг бол энэ яг мангас юм шиг байна тий. Ер нь тэгэл мангас боогч өтгөр юу вэ? Хүн юу шивэлэх нь ерөөсөө л нэг тийм ертөнцийг үзэх үзэлтэй хамаатай юм шиг надад санагдсан. ертөнцийг үзэх үзэл тэгээд нөгөө шашин шүтлэгтэй бас өөртөө хамааралтай байдаг. Тэгээд мөн одоо нөгөө өөрийнх нь дотоод үзэл тийм ээ бодол. Жишээлбэл одоо ингээд Монгол улсын төрийн соёмбыг толгой дээр одоо дуучин дэлгэр мөрмаа шивүүлсэн шүү дээ. Модонд оруулсан, соём шивүүлэх модонд оруулсан. Тэр бол маш өрмөс. Бас нэг талаараа бас аюу олон утгатай шүү дээ. Нэг талаараа гангараа, нөгөө талаараа бас төрийнхөө соёмбыг мэдээж монголчууд ч юм уу дээддэг, толгойн сэдэ шивүүлдэг ард юм шүү дээ. Ер нь дэгж бас утгаараа шивүүлсэн байж магадгүй. Энэ мангас энэ тэр өөрийнхөө үзэл бодлоос тийм тийм. Хэлсэн гэхдээ зөндөө байд юм билээ. Би харж ирсэн. Ааха. Мангас шивүүлсэн үү? Байсан. Мангас шивүүлсэн хүм зөндөө байдаг. Тэгээд шивүүлсэн янз бүрийн шивээс байна. Дээрэс нөгөө нэг энэ иймэрхүү нэг хэлбэр гэхээр нөгөө Монголын нөгөө юу гэдэг чинь бөөм өргөлийн нэг тийм одоо зан үед одоо нэг юм урсцсан маасаг маягийн нэг тийм одоо урлагийн бүтээл үг гэдэг чинь одоо ингээд толгойн хэлбэр мэт тиймэрхүү зүйл мөлийг бол их шивүүлсэн байдаг юм байна лээ. Хомой толгой энтрийг бол одоо шивүүлсэн гэх үед шашин шүтлэгтэй холбоотой юм байна тий. Харин одоо үргэлжлүүлэн үзэж байгаа хүндээ хай арт булангаа хөрөх гэж байна. Тэгээд хай арт булангаараа бид их сонирхолтой нэг хүнийг онцолж байгаа. За энэ юу вэ гэхээр Украиний нэгэн уран бүтээлч байгаа. Тэгээд яг арсан дээр шивсэн шивээсүү зотон даавн дээр зурсан уран зураг өө гэдгийг бүр хүмүүс ингээд зургийг хараа бүр ялахын аргагүй. Үнэхээр гайхалтай шивээс хийдэг. Одоо дэлхийд нэлээд алдартай нэг юм шивээс ч юм байгаа. Тэгээ хай арт булангаараа онцлог хүргэж байгаа. Мэдээж хай арт буланд ягаад онцлог гэх юм бол шивээсүүд урлаг шүү дээ. Урлаг болцсон. Өнөөдөр 21 дугаар зуунд одоо Монголд байна. Ялангуяа одоо Монгол улсад их одоо хөгжлийнхаа явж байна. Маш олон хүүхэд залуучууд шивээс сонирхож байна. Мөн одоо бас өөрийгөө нэг илэрхийлэх хэлбэр болж шүү дээ. Тийм тэгэлгүй ах. Ингээ үзэгчтэй хай арт булангаа хүлээн авлаа. Украиний Одесс хотод ажиллаж амьдардаг Дмитрий Самохон бол зүгээр нэг шивээсчин биш, тэр бол арсан дээр зурдаг хүн. Түүний чадрын талаар зөвхөн Одесс Украинаар тогтохгүй бүх дэлхийд даяар ярилцдаг. Шивээсний хорхойтон бүрийн мөрөөдөл бол түүнээр шивээс хийх юм. Учир нь түүний чадвар үнэхээр үгээр хэлшгүй. Шивээсний тухай нэгэн сэтгүүлээс уншсанаар шивээсний мастер болохыг хүссэн энэ авьяаслыг эрхмийн арсан дээрх зураг нь яг л зотон даавн дээр зурсан зураг шиг харагдаасаа гэж хүсэж бодож бүтээлээ бүтээдэг байна. Түүнийг дэлхийн янз бүрийн улс орноос зорж ирдэг хүмүүс байдаг. Жишээлбэл хаа байсан Австралиас Самохины хийсэн шивээсийг хараад түүгээр шивээс хийлгэхээр мөнгө цуглуулан зорж ирсэн үйлчлүүлэгчтэй Япон стилийн шивээс хийж өгчээ. Зарим нь 2 дахь, 3 дахь шивээсээ хийлгэхээр дахин ирдэг гин.
урагшлан хурд студиэс урагшлан хурч байна. За тэгэхээр үзэгч та бүхэнтэй яг одоо шивээс их магнаг уулзуулах гэж байна. За амралтын өдрийн минь төргий. Тэгээд шивээс хийлгээд яг ямар мэдрэмжээр авдаг вэ? Мэдрэмжээс хаваалцаж. Өөрийгөө өөрчлөх юм. Өөрч ямар мэдрэмж авах. Өөрийгөө өөрчлөн. Өөртөө хийлгэхтэй ба тийм. Өөртөө хийлгэхтэй. Хүмүүс ер нь говцоо өөрийгөө өөрчлөх гэж хийдэг байхгүй шивээс. Зүгээр гадуурны хотлоо яриад байдаг шүү дээ. Үйлдэл нь гоё байдаг ч гэх юм уу тийм. Тийм юм бол байхгүй. Тэгээд зүгээр л хүн өөрийгөө өөрчлөх нь гоё болдсон шүү дээ. Идэгдэн зүйлсээ бодоод басчихсан. Ялгаа байхгүй. За хүнд хийхэд ямар мэдрэмж төрөх вэ? Хүнд яг одоо урлаг гэдэг утгаараа өөрөө тайхан ажиллаж энийг хийхгүй бол яваад үүтгэвтэй шүү дээ. Хоолн жил хийгээд авсан юм байна. Яг хобби, таны хобби юу те? Яг багасаа бараг сонирхсан хобби да. Яг хизэнээс яг ингээл шивээс хийж эхлэв гэдэг оноос. За яг хийж эхэлсэн гэвэл нэг 2004 оноос анхудаа шивээс юм байж байсан. Тэгээд яг ажил болгол хийж байгаа нь 8 оноос 8-9 оноос хойш. Ер нь тасралтгүй хийсэн. Хамгийн дээд тал нь таны хувьд хийж исэн шивээс хичнээн цаг, хичнээн өдөр сар жил хийж исэн бэ? Эдийн хэмжээний ямар шивээс хийсэн бэ? За хамгийн том нэг хятад залуу хийлгэжсэн нэ да. 3 жил хийлгэжсэн. Бие бүр бүтэн таглагсан. Тийм. Монгол дээрээ нэг 6 сард нэг хичээлтэй байхгүй. Тэгээд ер нь баг нүүрнээс тусгатаараа бүгдийг шийдсэн. Тэр таны хувьд ер нь одоо тийм баг өөр шивэх газар баг үлдээ юм шиг. Байх. Баг хэдийн хоолн дээр хэлээ. Тийм ямар сони тэр хүний хувьд юу яг ямар зүйл болж байна? Тэр өөрөө тийм шивээс айгуу тийм шивсийг урлаг гэдэг талаас нэг ойлгодог тийм хүн байсан гэсэн. Шивээс айгуу дуртай. Өөрөө хятадын шивээс нь орлогч бас айгуу том шүү дээ. Шивээс хийлгэж байгаа хүмүүс юун дээр анхаарах хэрэгтэй бэ гэмээр таны бодлоор одоо жишээлбэл алкогольны төрлийн зүйл хэрэглээгүй байх хэрэгтэй гэх юм бол цус шүүрдэг энэ гэл хүмүүсийн дунд тийм ойлголт байдаг. Арх уухаар нөгөө хүний цус шингэрнэ гэж ярьдаг л дээ. Тийм болохоор шивээс маань нэг их тавладаг байхгүй цус гарна шүү дээ. Тэрний цаваад шивээс их тавлна. Тэгээд их тавлсан шивээс чинь идгээд ихээр бүдгэн сорилттой болж идэдэг. Тийм болохоор алкогольны төрлийн юм бол шивээс нь хэрэггүй. Тэгээд ариун цэврийн орчин нэг удаагийн багаж нэг удаагийн зүү хөндлөлтийн шинжилгээ гэдэг ч байх юм уу тийм. Таны хувьд тийм нөөц хэрэгтэй. Яг хийлгэх гээд ирж байгаа хийлгэж байгаа хүмүүс ах юм бол өмнө нь өөрийнхөө биеийг бэлдэх хэрэгтэй юу? Мэдээж явах зүйлээ тохируулах ч юм уу. За нэг тэгээд байх шаардлага байхгүй дээр яг өөрийнхөө яг хийлгэх зураг одоо ингэ хөргөөж тийм. Тэрийгээ сайн бодож явахгүй нэг шивчээ дараа нь арилддаг байхгүй шивээс. Лазердаа сор болчтой. Дээр үед чинь бас одоо нэлээ одоо хэдэн жилийн өмнөөс Монголд шивээс яг дөнгөж хийж хөгжиж байх үед бол хүүхдүүд чирнээлэр ч юм ингээ шивэх тохиолдол аяг үед шүү дээ тий. Тэр үед чинь нэг манад шивээсний багаж будаг юм байхгүйсэн байхгүй. Урдаас нэг үзгэн бал гэж нэг юм хэлдэг гэсэн. Юурэ гоо сайхны шивээсний аппарат. Тэрнгээр шивээдэг. Тийм тэрнгээр шивдэг гэсэн юм. Чигүү 95 оноос хойш. 2000 он гартал. Шивээсний яг тийм зориултын будаг нь ямар одоо түүхийн хэдэн ч юм уу тий ямар материалтай ямар байдаг юм болов? Ер нь шивээсний бүх будаг байгалийн гаралтай гэж хүний биед хоргүй ашиггүй. Тэг наа тэгэхгүй угаасаа химийн гаралтай будаг гэж байхгүй. Байхгүй. Бүгд байгалийн гаралтай. Одоо жишээлбэл дотроо тийм төрөл одоо тэр биеийн тэр хэсэгт бол тийм будгаар гэсэн юм байдаг юм уу? Ерөнхийдөө л яг ижлэх юм бодогтой. Ижлэх юм. Яг нөгөө өнгөний сонголтоо гэдэг юм дээ. Эсвэл яг тийм будгаар гол сайхны шивээсний будаг гэж тустай. Тустай байгаа юм. Тийм би шивээс аяа өөртгөн чих юм уу? Шивээс дотроо хэдэн ишийн төрлөө юм бэ?
шивээс одоо маш олон зүйл шүү дээ. Орлого бодлоо. Индиа, Аз шивээс, Европ шивээс шивдэж шүү дээ. Таны хувьд яг аль шивээс хийх вэ? Би болохоор нөгөө зураач гэдэг утгаараа бүгдийн шивээс хийх юм. Абстракт, орны зураг, график бүх талаас нь тийм. Тэгэхээр яг шивээс хийхэд бас мэдээж аягүй их зураачд хийх юм байлээ. Тэр эхлээд нөгөө суур зураг гаргаж тэгэхээр мэдээж өөрөө зурч чаддаг байж яг зурч чаддаггүй шивээс ч юм байдаг юм. Зурч чаддаггүй шивээсэд байж тээ. Одоо нэг техник технологи үүссэн. Бүх юмыг компьютерээр хийдэг болсон шүү дээ. Тийм. Энэ шивээчд бол гадны ихэнх шивээчд тийм шивээч. Би одоо тэр зүйл бүр Европч бол. Сүүлийн үед юу ямар шивээс зүйн болж байна? Сүүлийн үед гэвэл одоо нэг жоохон тийм авангард тал юм дээ. Уусгал зарсан юм. Тийм бол олон байгаль тал руугаа хөгжөөд байна шүү дээ. Айлуулах тэр одоо натур тал руу. Натурал юмыг илүү төлхөө хэрэгэлдэг. Тэгээ өөрийнхөө биедэр ч гэсэн одоо тэр байгаа тэр шивүүлсэн дандаа нэг тийм утга учир агуулдаг тэр тухайн хүмүүсийн хувьд хэлж байгаа шивээс нөө. Тэр утга учир нь өөрөөсөө сайн яаж тайлбарж өгөхгүй бол бид нэг сайн нэгдэггүй. Одоо баяр ихэнх шивээс ороод тэр хүн асуудаг байхгүй. Би ямар шивээс хийх вэ гэдэг. Энэ хүмүүс нь одоо тэр хүний мэдэхгүй юм хамаагүй зураг шивээд өгч шүү дээ. Тэрний оронд харин өөрөө зураг мөргөө яагаад нэг жоох юм яриад өгчөөр шивээс чинь дээ тийм. Нэг юм байгаа юм бодож ирсэн. Ийм шивэж чигээ тийм. Яг зүгээр тэр дондаас нэг хой санаа байна. Санаан дээр тулгуурлаад гоё шивээс зураг нь гараад ирэх юм тийм. Яг шивээс хийлгэсний дараа хүмүүс ямар ариун цэврийг ахын одоо тийм одоо зүйлийг мөрдөх хэрэгтэй байдаг юм байна. Тийм зүйл байдаг. Шивээс хийсний дараа бол хүн маш цэвэрхэн л явах хэрэгтэй. Охин оруулахгүй. Хийлгэснээс нэг бидний 7 хоног бүр одоо нэг ил гаргаа яваад байдаг шивээсээ хийж явж болохгүй. Тийм үү, наран гарахгүй тийм. Наран гарахгүй. Тэгээ нэг шивээ чинь зүгээр хатчих байгаа болохоор хүний эсрэг сэдвээ чинь гэдэг байхгүй зүгээр. Тэр нэг хар бахар болоод байгаа юм. Тосоо байж. Тэгэхээр зүйлүүдийг хийж болох байх юм шүү дээ. Улирлын хувьд. За ер нь хамгийн сайн чанартай шивээсийг өвөл хийгээд юм да. Сөрөний нөхцөл. Тэгвэл халуун хийсэн шивээсээ тэр хүнд өөрт нь жоохон зөөртэй. Хорсох, хаталтах тийм. Наалдах. Одоо яг танаа студиэр шивээс хийлхий гэсэн хүмүүс байх юм бол ямар одоо Facebook хуудасаар холбогдох боломжтой вэ? Хүмүүсээ сонирхож байгаа. Хурд дата студи байгаа. Одоо хийсэн гэдэг хийж бодлоо. Тэрнгээр холбогдож болно. Нэг бол миний яг шивээс магна гэдэг өөрийн Facebook байгаа. Хүмүүс одоо их хвчлэн яг нөгөө сошиалор тавигдсан зургийг хараад энийг хийлгэе гэдэг ингээд ирдэг бах тий. Ер нь маа хайгуу тийм үү шүү дээ. Туушруу нэгээ дагаад бүгдээр хийждэг. Нэгээ хараад баян тийм юм хийсэн билээ. Яг л энийг л хийлгэнэ гэдэг. Шивээс яг ингээ хийлгэсэн тохиолдолд дараа нь ингээ лазерцсан ч гэсэн ер сорвижод үлдэнэ гэсэн үг үү тий? Тий. Лазер гэдэг нь ч өөрөө хүний арьсыг түлжин гэсэн үг байхгүй. Тэр түлснээр сорвилдана. Түлхээс сорвилдана гэсэн үг байхгүй. Тэр одоо нэг нь хийлгэгчл байгаа бол маш их бодож байгаа тий яг ямар шивээс хийлгэх үү тий зөв газар бас мэрэгжлийн хүнээр хийлгэх хэрэгтэй байна. Хамгийн гол нь хийлгэж байгаа артисттайгаа ярилцаж зураг сайн гаргаж багаар отоод сар мар бодож хийсэн шивээс бол хүн дараа нэг юм хийлгэх. За энэ хүн дөрөв хийж одоо тэрээс нь дардаг ч юм уу харилцаа хийгээд тийм ярьдаг хүн. Тийм болохоор сайн шивээсээ зураг ярьж гаргаад тэгж хийсэн шивээс бол мэдээж байдаггүй шүү дээ. Ер нь насны юм шүү. Тийм хөгшрөөд ирэхээр нас ахаал ингээд өвөө эмээ болоод ирэхээр ер нь шивээс ер нь дими гэж хүмүүс хэлдэг шүү. Тэгээд алуу хайхаа үрчилэхгүй бол удаа хийдээс хэрэгчээрнэ. За баярлалаа. Хай филинг нэвтрүүлгээр минь сонирхолтой бас филингийг сонирхолтой мэдрэмжээс авалцсан. За баярлалаа. За хай филинг үргэлжилж байна. Бид хоёр үргэлжлээд ийм гоё урлагийн бүтээл бүхий ийм графит зурагтай годомжинд иргэн ирсэн байна. Тэгээ сая үзэгч та бүхэндээ бас шивээс болон таатаа болон тэрсэнгийн талаарх мэргэжлийн хүмүүсийн зөвлөгөө зөвлөнд мэдээлэл хүргэсэн байгаа. Харин үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ хай тээж болонгаа хүргэх гэж байна. Шивээс 21 дугаар зуун одоо бүр туслаа хөгжөөд урлаг болохоос гадна бас
технологид одоо шивээсийг бол ашиглаж эхэлж байна. Ингээд нэгэн сонирхолтой технологи үзэж та бүхэндээ бас хай-теч болон гараа үргэлж болно. Энэ бол их сонирхолтой. Зүгээр яг энэ ч ингээд шивээс дижитал шивээс суйрлуулчихна. За тэгээд утсан дээрээ ингээд дарангууд за тэр утасныхаа логон тайлбардаг юм гайхалтай. Тэгээ юм хөгжнөө гэдэг бол үнэхээр гайхалтай. Тэгээ утсан дээрээ биен дээрээ ингээд юм дижитал юм суйрлуулаад утасныхаа одоо тэр электрон юмыг ингээд логин гаргаж байна гэдэг бол үнэхээр гайхалтай. Тэгээд өдөрт авах энэхүү мэдээллийг хай-теч болонгасаа хүлээн авч үзнэ. Өнөөгийн бидний өдөр тутмын амьдралын салшгүй хэсэг болсон ухаалаг гар утаснаас бидний амьдрал үнэхээр хамааралтай болжээ. Үүнтэй зэрэгцээд гарч ирсэн нэг шаардлага нь гар утасны аюулгүй байдал, хамгаалалтын асуудал бөгөөд үүнтэй холбоотойгоор пин код, зургийн цоож, нүүр царай танигч, 3-ны хээгэр таних зэрэг технологиуд гарч ирсэн. Эдгээртэй адил үүрэг зориул бүхий бас нэг арга бий болж байгаа нь Моторолагийн дижитал шивээс юм. Анх Moto X-ийн хэрэглэгчдэд зориулагдсан гарсан энэ төхөөрөмжөнд дуртай үедээ хуулаад авчихдаг арьсан дээр наадаг наалтажээ. Хэрэглэгч ухаалаг гар утсаа наалтан дээгүүр гүйлгэх үед ухаалаг гар утасны цоож автоматар тайлагдсанаар хэрэглэгч пин эсвэл зургийн код оруулах боломжтой болох юм. Өнгөрсөн жил дижитал технологийн хурал дээр танилцуулагдж байсан энэ технологи одоо зах зээл дээр гарч ирээд байгаа юм а. Google болон Viva-Link-ийн хамтын энэхүү төслийн үр дүнд болсон наалт нь зоосны хэмжээтэй бөгөөд шүршүүрт орох болон ямар ч хөдөлгөөн хийж байгаа нөхцөлд ашиглаж болох юм. Ухаалаг гар утасны цоожийг хурдан аюулгүй, стрессгүйгээр тайлах уг төхөөрөмжийн сурталчилгаанд өгүүлснээр дундаж хэрэглэгч гар утасныхаа цоожийг тайлахад 2.3 секундыг зарцуулдаг ба өдөрт дор хаяж 39 удаа энэ үйлдэлээ хийдэг гэжээ. Түүнчлэн энэ процесс нь хүмүүст тухгүй санагддаг тул гар утсаа огт цоожлдоггүй гэсэн байна. Утасгүйгээр мэдээлэл солилцох боломжийг олгодог NFC буюу Near Field Communication технологиг ашигласан дижитал шивээс хааж байсан нууц уг оруулахгүйгээр гар утсаа хурдан бөгөөд найдвартай цоожийг нь тайлах боломжийг олгож байгаа юм. 10 ширхэг шивээс бүхий нэг багц нь $10 үнэтэй энэ шивээсний нэгийг нь л 5 хоног ашиглах боломжтой юм байна. Арагшаага ухарж явахыг сонирхолтой сонир мэдрэмж байдаг юм байна. Мэдээж шивээс бол 21 дугаар зуунд дэлхийд арай урлаг бодлоо хөгжчихсэн. Монгол улс ч гэсэн өөр ингэсэн мөнгө төрөлтөөр хөгжиж байна. Ингээд өнөөдөр бас сонир мэдрэмжийг үзэж та бүхэндээ бас өгсөн гэхдээ итгэлтэй байна. Мэдээж хүн болгоомод амьдралаас ямар нэгэн одоо таашаал мэдрэмжийг бол авч байдаг. Ингээд өнөөдөр бас шивээсийг онцолсон. Өвдөлт хийгээд гялтгансан гоё өвөрмөц байдал гэж нэрлэх үү би тийм мэдрэмжийг авсан. Өнөөдөр хай филингээр шивээсийг онцоллоо. Тэгэхээр маргааш нэм гарагийн дугаараар үзэгч та бүхэндээ за гоё кофе болон десертийг онцлон үзэгч та бүхэндээ энэ бол үнэхээр амтны гоё мэдрэмжтэй тий. Тэгээд сая бит хоёр ухарж явж исэн бол одоо урагшилж явж байна. Амьдралд үзэгч та бүхэн үргэлж урагшаага урагшилж өөдөө тэмүүлж амьдраарай. Ингээд та бүхэн амралтын өдрийг аялалтаа сайхан өнгөрөөрэй. Баярлалаа. You know the guy with the tattoo, that's him. It's just a life and a thing that I live. A lot of people stop me for pics, tell me that I remind them of whiz. But that's a life and a thing that I live. They call me Wiz Khalifa. They say my tattoo game is deep, but I'ma take it deeper. They say you feel my body fast, I'm like the tattoo cheater. They know the figures clocking up, call me the tattoo meter. I pay £60 an hour, wouldn't pay no cheaper. But the girls find it hot, call me the tattoo heater. And mine will wipe the floor with yours, call me the tattoo sweeper. I'm moving up the tattoo hill, but it keeps getting steeper. I will have until I die, until I meet the reaper. Now I'm lying, I'm Christian, all I need's my keeper. They say I ate the tattoo game, call me the tattoo eater. They all stare like it's a magazine and I'm the feature. MMS with the best coming through your speaker. Practice what we preach, we are the preacher. Only getting stronger, never getting weaker. We're aiming to be pros, so all your rest of FIFA. The whole club all know when I'm in. You know the guy with the tattoo, that's him. It's just a life and a thing that I live. A lot of people stop me for pics, tell me that I remind them of whiz. But that's a life and the thing that I live. If you think you got the tattoo game
same luck, Spectre must have the key. Well, I won't stop until I got tattoos all over me. Like tap me here, tap me there. Matter of fact, everywhere, yeah. Man, I feel better when I'm sitting in the tattoo chair. People think that I'm evil, the way I take pain and way I fiend for the needle. But nothing that's illegal. It's like the more I get an earful of people telling me that my image is getting fearful. I started off with some roses, got a little dove and then I got a couple of roses. A lot of people like them, the rest are turn the noses. But I don't follow trends, I'm a leader, call me Moses. I got a lot of tats, now everyone wants to know me. But I don't need attention, rather give it someone that's lonely. If only you knew me, you know that I do me. The ink is in my veins, it's my life, it runs through me. Yeah. The whole club all know what I'm in. You know the guy with the tattoo, that's him. It's just a life in the ink that I live. A lot of people stop me for pics, tell me that I remind them of whiz. But that's a life in the ink that I live.